Залуу цугаа чумбэндөө багтаа болсон өөхөн шатаачгүй эмэгтэй болъё. Оо нээрээ нөгөө залуу чинь яав, найзууд чинь юу гэнэ, сарын цалин чинь бууссан уу, одоо хаана байна, орондоо юу гадаа юу, хандад уу гадаадад уу? За, манай зин хийдэг компани маань за 2017 оноос хойш одоо түлхүү үйл ажиллагаагаа явуулж одоо үнэхээр сайхан ийм сайхан өндөр өтгөн хамт олныг бий болгосон байна. За, энэхүү сайхан шинэхэн офисын нээлтийг хийж өгнө хэмээн албан ёсны үгийг хэлж нээлтийг хийж өгнө хэмээн за зин хийдэг компани ерөнхий захирал Хадагтай Энхжимэг хэмээн хүндэтгэлийн юм байна. Энэ хүнийг Мэндэ гэнэ. Болгосон. Тэр нэг зэ талхаар гоё юм. Ааха. Ааха. Тийм үү? Манай бааз эхлэх. 괜찮아 괜찮아. Тэгээд л хоёр товч ерөөсөө товчлогддоггүй юм шиг гэдэг. Аа, гоё яригдaltaй. Гоё юм, гоё юм. Би мэдэхгүй. Одоо Ямар гоё бэ? Нууц өрөө. Энэ дотор орж ганц дээрч болохоор нь би байсан. Одоо тэр ах нэг нөгөө давчуунд явах гээд нөгөө дууны давчуунд хийх гээд надад явах юм байна. Ямар юм? Ямар Хөөх юм байгаа. Жоохон ишчих гоё. Аа. Болонд яг уулзчих юм шиг гоё. Ба захирал. Ингээд зураг авах байна. Ли нэлний. Тийм зүгээр ингээд зураг авах байгаа хүнээсээ олон хүн байж гэнэс. Ба захирал маг авах юм бодлоо. Аа за. Яа. Энэ эвгүй. Бангар юу? Энэ эвгүй. Энэ бүр X project болж байгаа шиг харагдаж байна. Манай хүний Оо, очлоо штэ. Уухгүй ээжэж вайн уух юм шиг яагаад вэ? За, энэ охидуудтай уулзацгаая. Хада хаана? Хүй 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 зогсохгүй манайхаа. Нааш ийшээ арай гэрэлтэй давъя. Нааш арай. Тэр би яах ч вэ? Бичлэг. Ороод ишлээ. Ингээ болон бол тэгээ зогсохгүй наашраа. Өө, яагаад байгаа юм бэ? Би дээш би л Тийм, манай хүн л орч. Манай хүн үсийг хар, үсийг хар, үсийг хар. Аа. Жижиг болж байгаа. За, ямар ч өстө хүн байна да авъя. Юу ч гэсэн вайн авъя. Авъя манай. Я. За, явъя манай. Танд бүр уургаж. Энэ танд авсан байсан шүү. Оо, авсан байсан мó? Яана. Би энийг өнөгч. Аль би яг наадах чи авна. За, одоо авна. Яа. Энэ та очих уу? Аа, нэ. Энэ дээр нэмж гарах хийж Би ч уухгүй л дээ угаас. Ингээд юм. Цааш цаашаа гарч. За, гарч. Зэндэ гарч манайх. Гэхдээ юу гэж бодсон? Би. Юу? Юу? Тэр утас хэний утас бэ? Энийг хараа. Оо, Яна. Яна, чамайг хэн гэдэг юм бэ? Чамайг хэн гэдэг юм? Нэр чинь хэн ээ? Аа. Надаа. Ваа, за тоглоё хоёулаа. За тоглоё. Чи тоглох дуртай юу? Тийм тий. Би танаа авсан юм уу? Яаж авах вэ? Юу хийж байгаа та нар? Хүн болсон гэсэн чи өөрийнхөө хараад байна. Энэ яаж байгаа юм? Бичлэг. Манай ажлын YouTuber охин маань хайрч байна. Та нар YouTube бичлэгэнд орохыг хүсэж байна уу? YouTube дээр намайг оруулаарай. Энэ юу юм? YouTube бичлэг. За намайг арай ч оруулж. Намайг оруулаарай. Арай ч орол. Энэ юу юм? YouTube бичлэг. За намайг арай ч оруулж. Намайг оруулаарай. Арай ч оруулж. Од болох гэж мэдээд байгаа маа. Та нар жоо жоо шеэрлээд өгөөрэй. Би бүгдийг зогсооч. Түмэнд маань. Арай гоё. За тэгэхээр ёо. Жаахан Булан руу ирчих үү? Мэндийг дуудаж байна. Мэндийг дуудаж байна. Та тавагтай хоолой тайлбарлаж болох уу? Аа, би ерөөсөө аймар өлссөн болохоор өглөөнөөс хойш идэг болохоор би ганааг бодвол хэд дахин идэх магатай. Би бичлэг хийж байгаа жоохон сандраад бага их юм оо. Болох бол нэмнэ. Thank you. Thank you. Хийж үзэх. Оо яана. Уучлаарай. Зүгээр зүгээр би болсон. Тэгээ жоох. Шахах. Тэгэхээр түрүүнд ногоогоо идэн. Энэ десерт аан байсан юм. Замын дунд ороход байсан. За би нэг явчаад. За бараг тавагтайгаа хэлсэн. За Монголын анхны хэвтээ хүлээн авалттай газар юм л доо. Хоол идэж байна. Шууд орон дээр ингэ идчихсэн заяа. За энэ болохоор энэ өвчүүний мах байна, энэ гахааны гуяны мах байх шиг байна. Гуяны мах нь айгүй хатуу байсан. Алаараа тэгэл та. Зүгээр гоё юм гэж. Аа за гоё байна, аймар гоё. Амт нь бол гэхдээ үнэн гоё юм шиг. За би одоо энэ хаш байна. Одоо Шарсан хаш байна. За энэ чинжүү. Улаан чинжүү байна. Ийм мукбанг гэж юу байсан юм бэ? Мэдэхгүй маяра. Аа за. Энийг дасчаар үзье. За энэ бол үнэхээр гоё хоол байна. За олон ч газар орж олон ч газар хоол идлээ. Гоё юм шиг байна. За, ингээд тооч нар нь үзчихвэл баяр хүргье. Аа, баяр хүргье. Нэр устдаа орж ирж тий. Ингээл шууд уу. Ингээл ирдэг юм гэж үү те. Аль жаахан дайсаа ярьж байгаа. Надаас айхаар байна уу? Энэ хүүхэд айж маа. Би айж. Миний эгч юм бэ? Шинэ юм бэ? Нэ, харин надад мессеж хийж байдаг. Орхон юм байна те. Яг Манлайхын хүүхдээ. Тийм үү. Тийм. Манлайхын дагуу. Хүмүүс чи хоёр дахь хүүхдээ. За, би дараа жил хүүхэд болж. Өгөхгүй. Тийм. За. Бид хоёрын тоглоом. Би дээр Хэний юм бэ? Дөө. Тэгээ энэ тавьж. За, одоо би өндөр биш болохоор хараж чаддаг. За, амархан сайн байцгаана уу, эрхэм хүндэт зочдоо. Та бүхэндээ алдарт 17 дугаар чадны Элдэв эрдэнэ хэмээх энэхүү сайхан модон монголчуудын хаврын адаг сарын бэлэг сайн өдрийн мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлэн айлтган мэдчилж байна. Та бүхэн хүлээн авах уу? За, өнөөдөр энэхүү сайхан бол бас түргэн дэлгэр Монгол сайхан мөхтийн маань за олон сайхан үйл ажиллагаануудын нэгэн зин хийлэн хэмээх энэхүү сайхан 10 гаруй жилийн түүхтэй за Солонгос жуулчдад зориулсан барайн заслын үндэсний төвийн маань за жинхэнэ OMC нийтийн хүү албан ёсоор эхэлж байна. Тэгээд сайхан хамт олон зориулаад байсан одоо баяр хүргэе. Маш их баярлалаа та бүхэндээ. За, ингээд монголчууд маань аливаа найр наадам баяр цэнгэлийнхээ мандаа болгож хуурын сайхан аялгау гişиг өргөдөг ийм сайхан ёс заншилтай ард түмэн билээ. Ингээд за зин хийлэн компанийнхаа шинэхэн офисын жавар юуг нь өргөж хуурын сайхан аялгау гიშгийг өргөнө хэмээн найр entertainment-ийн морин хуурч Бөнцийн сайхны хүндэтгэлийн эндэр дээр урин задъя. За, энэхүү сайхан танхимын хаамарт Монгол Улсын урлагийн гач зүтгэлтэн Сүхбаатарын хөгжим Үүлэн бор хэмээх сайхан аялгау эгшиглэх. Энэхүү сайхан шинэхэн офисын нээлтийг хийж өгнө хэмээн албан ёсны үгийг хэлж нээлтийг хийж өгнө хэмээн за зин хийлэн компани ерөнхий захирал Хадагтай Энхжинээ хэмээн хүндэтгэлийн байна. Ийшээ зорин ирсэн зочддоо баярлалаа. Мөн хайртай хамт олон ажилчид хүүхдүүддээ баярлалаа. Бид нар болохоор маш удаан олон жил хамт ажиллаж байгаа. Яг нэг гэр бүл шиг атсан гар шиг байж чаддаг. Хүүхдүүддээ маш их баярлалаа. За, тур операторууд болон хөтөч гайд нар анх бидний нээсэн цагаас эхлээд хамт ажиллаж байгаа тий. Хэдий ингээд тур оператор сольсон ч гэсэн манайхын бүр зорин ирдэг гайд нар байдаг. Тэд нартай маш их баярлалаа. За, манай хамт олон тэгээд цаашдын ажилд төлөвлөлт маш сайн шамдаж, харилцагч компаниудын итгэлийг алдахгүй улам их хичээж ажиллах болно. Тэгээд бүгдээрээ хамтдаа хичээцгээе, амжилт. За, маш их баярлалаа. Үргэлжлүүлэн монголчуудынхаа дэг ёсыг дагаж, за, энэхүү сайхан ой бусанд хүрэлцэн ирсэн та бүхнийхээ сэтгэлийн сонорыг мялааж Монгол ардын уртын дуу нарийн сайхан гэр хэмээх сайхан дууг өргөн барья. Мөн энэхүү сайхан оосон хүчхэн орон цагаан өргөөн гэрийн хойн мөрт бэлэг дэмбэрлийн сайхан ерөөл юуг найлдъя. Нарийн сайхан. Ингээд 10 жилийнхаа үр шимийг хүртэл ингээд өөрийнхөө ажлын байрыг бий болгоод ингээд явж байгаа цаашдын ажил нь амжилт хүсье. За, тэгээд одоо нөгөө дуучин ч гэсэн өөрөө дуулъя те. Дорнын цагаан саран гэж Монгол улсын төрийн соёрхолт ардын жүжигчин Өсвөрийн дуулснаар та бүхэндээ хүргье. Тэгээд Цуглаагаа явуулъя. За, азтан гашаа цуглуулчих. Хүүхдүүдийн сугалааг явуулна. Одоо үеийн бол 5-ын нааш хүртэл. За, ийм байна. Хүүхдийн сугалаа. 5 хүн. 5 юм шиг. Тийм байна. 3 3 юм тийм. 5 жолч үг. За, манайхан азтун болол байна штэ. 3 хүн 5 доллар очих юм биш үү заяа. За, тэгээ 3 хүн 10 доллар очих юм биш үү заяа. За, тэгээ бүр энд бүр нэг хамгийн аймшигтай заяа. Өнжихгүй орох гэдэг эрхийн бичиг байна заяа. Хүссэн нэг өдрөө заяа. Хүссэн нэг өдрөө өнжихгүй орох эрхийн бичгээр шагналсан заяа. Одоо ордог хэрэг. Юу яриад байгаа юм бэ? За, эхний азтан маань Эртка гэсэн байна. Яа, бид ингээд шууд нээлтийнхээ дараа шууд ажилдаа шалдан орсон байна. Хамтсан шамд орсон байна. Ингээд хувцас тэгээд хүлээгээ суусан юм. Яг хүмүүс ингээд цэнхэр гэж байна. Гэхдээ би мэднэ л дээ.. Одоо бараг Тэр яриаг бараг 3 ярьсан даа. Тийм, нэг л баг Цаг чиг нэртэйгээ юм шүү дээ. 3 10 Орооч яриад байсан. Нэртэй Энэ тэр энэ багийн байсан. Тэгэхээр орж ирэхгүй нэг хэсэг дотроо байх хэрэгтэй. Тэгэхээр энэ багийн Кино шиг болчихсон..